Сэргэлэн хөгжилтэй. Мөнх. Мөнх тунх хайр татам даруухан. Тунх. Мөнх тунх марзан бас игдүүтэй. Босоор. Мөнх тунх ухаалаг бас овжин. Засхан. Мөнх тунх. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтдаа аялан хамтдаа баяснаа. Эсрэг дүрүүд байна, эерэг дүрүүд байна. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд ч байна. Атгаалжин хар магасын амнаас хэрхэн яаж мудран гарч чадахыг манай хөөрхөн супер хүчтэй хүүхдүүд хайж олно. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтдаа аялан хамтдаа баяснаа. Эсрэг дүрүүд байна, эерэг дүрүүд байна. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд байна. Мөнх. Ёстой сайхан хоол байлаа. Арваа ахаа, баярлалаа. Одоо ч нэг сайхан десерт идвэл ёстой гоё доо. Бялуу ч юм уу? Аль эсвэл нэг чихэр ч юм уу? Тийм ээ? <laughs> Амттан уу? Мм. Тэр бололгүй яах вэ? Чихэр бялуу байгаа юм уу? Та нартаа би нэг амлаж байсан да. Амттанаар бүтсэн байшинтай үлгэр байдаг аа гэд. Аа тийм, гадаад үлгэр гэж байсан үү? Яг зөв. Хөөх, тэгвэл явъя. За та хэд маань бэлэн үү? Тэг яасан юм яа? Амттай юм идэнэ гэж бодсон чинь арааны шүлс асгарчлаа. Wow, what a nice day. Мм? Мм? So when this fairy tale, wonder tale, or even magic tale's gonna start, huh? Хөөх. Пүүх Басраа. Англиар янзын ярьж байна. Oh, since this fairy tale is from Germany, du weißt, dass ich auch Deutsch spreche? Оо. За тоглосон юм аа. Та хэдийг яах вэ гэд цээжилчихсэн байсан. Өө. Мундаг ярьж байна шүү. Тийм байна шүү. Гадаад хэл сурах нь маш хэрэгтэй зүйл шүү. Ойлголоо. Үгүй ээ. Ингэхэд баахан чихэр жимс байгаа гэд өөрийгөө бэлдээд ирчихсэн чинь ямар ч тийм харагдахгүй байх юм. Харин тийм би л юу ч олж харахгүй байна. Энэ зүгээр ингэж харагддаг чихэр юм болов уу? Пүү! Биш вэ штэ. Өвс байна. Би ямаа болох гэж шít. Э? Герман ардын үлгэр Хансел Гретел 2. Эрт үрд цагт Хансел Гретел хоёр ойн захад аав хойд ээжийн хамт амьдран суудаг байжээ. Аав нь өдөржингөө ойн гүнд түлээ бэлтгэж ажилладаг боловч хоол хүнс тийм ч хангалтгүй байдаг байлаа. Нэг өдөр аав нь хойд ээжтэй нь хамт явж хүүхдүүдээ тэжээх талаар ярилцаж гин. Хойд ээж нь энэ хүүхдүүдтэй хамт амьдрах юм бол бид тэжээж чадахгүй. Бид нар бүгдээрэн өлбөрөх байх гэжээ. Тийм болохоор хүүхдүүдээ ойд төөрүүлье гэж гин. Аав нь их л уйлж эсэргүүцсэн боловч хойд ээж нь аавыг нь ятгаж дөнгөжээ. Маргааш нь хойд ээж нь хүүхдүүдээ сэрээгээд нэг нэг талх өгч. За, өнөөдөр хэдүүлэн ойн гүн рүү орж мод хагална. Хамт явцгаагаарай гэжээ. Хансел гэрээсээ гарсан цагаасаа эхлээд талх үүрүүлэн түүгээрээ буцах замаа олно гэж төлөвлөн яв. Ойн гүнд ирээд аав нь түүдэг асааж өгөөд за бид хоёр мод бэлтгээд ирье гээд явж гин. Хансел Гретел хоёр хүлээж байгаад тэндээ унтаад өглөө нь талхныхаа үүрмгийг дагаад харих гэтэл үүрмгийг нь шувуу идчихсэн байж гинэ. Хөөрхий хүүхдүүд бүр өрөвдчихлөө. Хурдхан тэднийг олж гэрийг нь олоход нь туслая. Яана. Энийг яриад байсан байж тээ. Няа. Ямар амттай харагдаж байна. Kids First Residence. Яасан гинэ? Аа, Тэнгэрийн цэцэрлэг гэдэг гоё газар санаанд орлоо. <laughs> Тэнгэрийн цэцэрлэг гэж юу байдаг юм бэ? Sky Garden гэж байгаа юм аа. Аа, хүүхдэд ээлтэй Sky Garden гээд хотхон уу? Тийм байх шүү. Энэ чихрийн байшин шиг тийм л гоё хотхон байдаг байх даа. Аа яа. Тийм шүү. За манайхаан үлгэрийн адал явдалдаа эргээд орох уу? Оо, бүр хэсэг төсөөлчихсөн явж байна штэ. За тэгье. Сайн байцгаана уу? Та нарыг Хансел Гретел гэдэг үү? Тийм байна уу? Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Сайн байна уу? Та хоёр төөрчихсөн юм уу? Харин тийм ээ. Бид хоёр уг нь төөрөхгүй тулд талхны үүрмэг үлдээж явсан боловч шувуу идчихсэн байх юм. Өө, тийм үү. Бид хоёр авч явсан талхаа үүрүүлчихсэн болохоор идэх зүйлгүй их өлсөж яваад энэ байшинг оллоо. Бид нар та хоёрт гэрээ олоход чинь туслах болно. Баярлалаа. Та хэд манай гэрийг хаана байдгийг мэддэг юм уу? Бид яг сайн мэдэхгүй л дээ. Гэхдээ өөрсдийнхөө чадах зүйлээрээ туслах болно. Та нарт ямар нэгэн төлөвлөгөө байгаа юм уу? Бид нарт яг одоо төлөвлөгөө байхгүй ч гэсэн манай мөнх Басар хоёр маань арга олох байх. Мөнхөө, Басраа, та хоёр болиоч. Аа за би байшингийн ар талын хэсгийг шалгаадахъя. Сэжүүр олдож мэднэ. Десерт, десерт. За, сайн байцгаана уу? Сайн байна уу та? Бид хэд харин төөрчхөөд аз болж танай байшинг оллоо. Вөө, хөөрхий хүүхдүүд минь их л өлсөж ядарч яваа байлгүй. Орж хоол унд идэж амарцгаа. Тэгээд төөрсөн асуудлыг чинь ярилцаж шийдэцгээе. <laughs> За эмээ, баярлалаа. Нөгөө бид нар найзуудтайгаа Энэ нэг л биш байна даа. Яасан гэж Цасхан? Бид нар энэ үлгэрийг яаж үргэлжилдгийг нь мэдэхгүй болохоор таарсан хүмүүстээ шууд итгэж болохгүй болов уу гэж бодож байна. Нээрээ тийм шүү. Азар базар тазар гурав дээр яг балрангаа алдсан. Хэдүүлээ юу ч гэсэн юу болж байгааг нь цонхоор харъя. За хүүхдүүдээ сайхан идэцгээ ууцгаа. Өлссөн л байлгүй. Баярлалаа эмээ. Та үнэхээр сайхан сэтгэлтэй хүн юм аа. Манай аав мод бэлтгэдэг хүн. Би ахтайгаа ойд явж байгаад гэрээсээ төөрчлөө. Яаж буцахаа мэдэхгүй. Нэг хөөрхий баларсан юм. Дүүгээ сайн хардаг мундаг ах байна. Энэ нэг л биш байна даа. Тийм байна. Одоо хэдүүлээ яах вэ? Энэ хоёрыгоо яаж аврах вэ? Бамбар минь амилсан болж даанч энэ гадаад үлгэр болохоор аарц байхгүй юм. Аав минь байсан болж. Яг тийм хэдүүлээ аавыг чинь олж уулзаад энэ хоёрыг авруулъя. Ёстой гоё байлаа. Баярлалаа эмээ. Баярлалаа эмээ. За хүүхдүүдээ одоо унтаж амарцгаа. Та хоёрыг сэрэхэд чинь ахиад зөндөө амттангууд бэлдчихсэн бай. Хүүхдүүд үнэхээр гэнэ хөөрхөн байх юм даа. Байнга чихэр идэж уйдсан миний хувьд ч сайхан боломж боллоо. Энэ хоёрыг сайхан таргалуулж байгаад идэнэ дээ. Э бурхан минь. Ийм сайхан үлгэрт нассаараа амьдарсан ч яах вэ? Яасан ч сайхан юм бтэ. Ээ, туслаарай! Энэ шулам юм байна. Манайхаан туслаарай! Хүй. Энэ Мөнхөө дээ. Хүй. Мөнхөө чи наана юу хийж байгаа юм бэ? Намайг энд хорьчихлоо. Энэ эмгэн шулам юм байна. Болоод байна? Манайхаан. Үгүй, манайхаан хаачсан юм бэ? Басраа, би чиний яриаг ойлгохгүй байна. Нөгөө гэдгийг олоод намайг хурдан гаргаарай. Яана, миний яриаг ойлгодоггүй. Бусд хэдийгээ олдоггүй. Яадаг юм билээ байз. Мөнхөө, би чамайг эндээс заавал гаргана. Надад итгээрэй. Сая Басар юу ярьж байгаад явчваа? Юм хэлсэн үү? Басраа, юу хийж байгаа юм бэ? Тэссэрээ мөнх минь, би энэ байшинг идээд хаячихъя. Хансел, Гретел. Хансел, Гретел. Аава! Хансел минь, аавыгаа уучлаарай. Шулам шиг хүүхний үгэнд орж та хоёрыг золтой л алдчихсангүй. Одоо хэдүүлээ сайхан амьдарнаа. Аа? Гретел хаана байна? Та хэд хэнд вэ? Аа, энэ хоёр надад гэрийг маань олоход тусалж байсан юм. Ааваа, Гретел бид хоёр ойн модонд төөрч яваад чихрэн байшин олсон. Тэгээд нэг эмээ гарч ирээд Гретелийг нэг хүүхэдтэй хамт аваад орсон. Юу? Тэр чинь энэ ой модонд амьдардаг хорон санаатай шулам байна шүү дээ. Байнга чихэр иддэг болохоор хүүхдүүдийг өргөтөж авч хоололдог гэдэг домог байдаг. Яана, ямар аймар юм бэ? Хэдүүлээ хурдан очицгооё. Тэр газар нь хаана байна? Хэ. Би өөрийг чинь ард ирсэн гэдгийг мэдсэн болохоор одоо биднийг та яаж ч чадахгүй. <laughs> Би чамайг түлхүүр байхгүйг мэдсэн болохоор та хоёр яаж ч чадахгүй. Хэ. Би таныг бидэнд түлхүүр байхгүй гэж хэлнэ гэдгийг чинь мэдчихсэн болохоор түлхүүрийг чинь аль хэдийн авсан. <laughs> Би чамайг түлхүүр авч магадгүй гэж мэдсэн болохоор түлхүүрнийхээ оронд мөсөн чихэр тавьсан байсан юм. Түлхүүр энд байна. Би таныг мөсөн чихэр тавихыг чинь мэдчихсэн болохоор түлхүүр хаана байгааг мэдэх гэж энэ олон зүйлийг ярьсан. Нани? Шүп. Мөнх Наруто. За, та бүхэн бидний олон жил хөөцөлдөөд барьж чадаагүй шидэт шулмыг барьж өглөө. Баярлалаа та нарт. Энэ бүх юм дууссаных нь дараа цагдаа нар ирээд араа Америк болцсон үгүй юу? <laughs> Басраа. Чш. Шидэт шулмыг барихад шагналтай шүү дээ. Та нартаа энэ шагналыг гардуулъя. Баярлалаа танд. Одоо хүүхдүүдтэйгээ сайхан амьдарнаа. За, бид хэд ч ингээд хөдлөе дөө. Та нартаа үнэхээр их баярлалаа. Тийм шүү. Үнэхээр бүр үнэхээр их баярлалаа. Зүгээр дээ. Та нар минь л аз жаргалтай болсон бол бидний аз жаргал шүү дээ. Үнэхээр адал явдалтай байлаа. Баяртай найзуудаа. Баярлалаа. Баяртай. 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 Баяр яай! Яай! Яа, энэ хэт их амттай идчихжээ. Шүд өвдөд байна. За, сайхан аялаад ирэв үү? Тэглээ. Ёстой гоё байлаа. Ах нь та нарт нэг гоё зүйл хэлэх үү? Хөөх, тэгэлтэй. Ах нь гадаад үлгэрийн номоо бүтээгээд Өнхрүүш болон Хансел Гретелийн үлгэрүүдийг сонгосон юм. Хоёр ном маань маш амжилттай болсон болохоор гадаад үлгэрийн ном маань бэлэн болсон доо. Вау! Янз юм бэ? Одооноос та нар маань гадаад болон Монгол үлгэрүүдийн дуртайгаар нь аялж болохоор болсон гээд бод доо. Ваа! Ямар гоё юм бэ? Ёстой гоё. Мяу мяу. За, ингээд манай season 2 маань ийнхүү өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан бүх үзэгч, бүх хүүхэд багчууддаа маш их баярлалаа. За, тэгээд гэр түүний ах эгч нар маань season 3-ыг хийгээд маш их завгүй байгаа болохоор та бүхэн маань түр хүлээгээрэй. Дараагийн үлгэрүүдээс эхлээд зөндөө олон гадаад үлгэр мөн Монгол ардын үлгэрүүдээрээ битүү зугаалах нь шүү дээ. За, та бүхэндээ хайртай шүү. Bye. Гэртүн? Гэртүн.